Нөгөө чацрах нь жоохон удаад байлаа. Тэгээд энэ нэг 4 хонож байгаа. Одоо бол харин нэлээд сайн эссэн. Би сая хийг нь нэлээд гаргачихсан. Энд болохоор би нөгөө 1.5-тай сав байсан учраас 1 литрт хийсэн юм а. Тэгээ амсаад жоохон багасчих. За, одоо энэ хамгийн гол нь хийгээ маш сайн ингэж гаргахгүй бол одоо энэ араа манайхаан тэр хөдөлгөөгүй байхад ингэж яаж байгаа вэ? Эссэн мэдэгдэж байгаа. За, тэгэхээр ер нь уухын үед өмнө дандаа сэгсрэх ёстой, тийм ээ. Сэгсэрчээд нөгөө нэг ашигтай амьд бактери бид нар яг нөгөө тэнцвэртэй байдлаар уух гэж байгаа ш. За, одоо ингээд сэгсрээд, за, одоо энэ шууд харагдаж байгаа биз. Тий. За, энэ 2 литр хэрвээ одоо энэ сав дүүрэн оргилохоор байлаа. За, ингээд чацарганых бол ямар ч байсан одоо энэ сэрүүний улирал 4 хоножоож бол эсэж байна. Би тэгээ нөгөө ирээд чацарга нь уумаар санагдаад байсан учраас хурдан одоо эсдэг жимсэгнийг сонгоогүй зориуд чацарганыг сонгосон. Ингээ баярлалаа. Амжилт хүсье.